Тийм чинь бүр хамаа нам буг явдаг юм бэл шүү. Морь шиг урагшаа л урагшаа биш юм билээ шүү дээ. Оо за. Бид нар нөгөө бургасанд яатсан. Амаа ингэр. За, ор. Яасан. Манайхан аймар ингээ өвдгөн дээрээ бүр ингээ зай гаргаа босч ирж байна. Одоо хэд болж байна амаа? Шөнийн 2 цаг. I was making a video. Би гоё цай уух уу? Би Лунагийн энийг нь аваагүй. Хөлийн арчичаад. Энэ чи хайчмаар байна. And he said, we have to make sure we're on our best game because it's not easy getting headshots unless you're ZywOo Brock. And he left himself and flameZ and Apex out of that conversation. But like you're saying, flameZ's evolution, I think, is putting him closer and closer and closer to being at the tip of this spear as well. Those other two absolute phenomenal stars. Yeah, I think there's just a reality. Нэг юм зажлаа л энэ тэр хамт дотор. Who gets by? Yeah. The reality about the game that some players are just, they are built different. Like some players. Let's go Mongols. We had that conversation about ZywOo. Let's go. And yet, Larry 2026 starts it. That red Шөнийн 3 цаг. flameZ running into the pistol, right into the Vitality. Нэлээд нарийн. Back from the Mongols, this T side and that one off. What the dog doing? Hi guys. Би хотод ирсэн. Carrefour юм идэж байна. Амин хадам ээж дээр үлдээсэн байгаа. Аа. Миний хумсын цаг болчлоо. Би энэс тавыг идсэн. Yeah. Наймангийн шидэг хараа. Оо харагдахгүй. Оо 05 гинэ за. Ам дотор нь Лунагийн үс явж байна. За яах. Тэ. Аль шидэг хараа л та. Yeah. Чи юм сурсан. Одоо яваад эхлэхээр бүр аймар том хүч санагдах. Яваад. Тэгэхээр бүр нөгөө нэг юм руу очих гэдэг. Одоо энэ мингээр ингээд юм. За тэгээд сүүлд бас одоо Тэнгэрийн үүлийг хүлээж авсан улаач байна. Зах зээл рүү шинээр орж ирж байгаа. Яг тэгэхээр энэ зах зээл дээр 99% болохоор асар олон сая доллар Монголын зах зээлээс урсан гарч ирдэг учраас энэ алдагддаг мөнгийг буцаж энэ Монгол арилжаачдад үлдээх систем бий болгох social хэрэглээ авч байгаа байна. Сайн байцгаана уу? Намайг Жавхлантөгс гэдэг. Төв Дэв. Тэгээ би бас Instagram дээр AI content хийдэг. Тэгээ ирсэн бүгдэнд нь баярлалаа гэж хэлмээр байна. Ажлыг онцлох тал дээр суралцаж явж байгаа. 2000 Эдэн идэж. Мундаг явлаа. Тэ манай ах ястай шилэнгийн гүйцээгээд ирсэн. Яа. Тийм. Та хэдийг гоё байх гээд бас 500, 700, 1000. Хийцэн байгаа болцсон байгаа. Хийцэн байгаа болцсон байгаа. Тийм шүү дээ. Тэр эхлэл чинь тал нь охгүй дээ. За. Миний охин дүг сайн авч юм шүү. Шүү. Чи уйлуулваа чи чамайг. Дарамттай байгаа нагаа. За бүгдээрээ тэгээд хал морин жилдээ гал зугтаа болтугай бүх хүн амжилттай 10x 10x хийх болтугай бүгдэнд сайхан ерөөж гинөө. Бүх хүнийг амжилттай байгаасай гэж хүсэж байна. Ямар нэгэн айдас гүйдэсгүйгээр зүгээр итгэл төгөлдөр төгс бүгдээрээ дайрцгаая, давшицгаая. За хүн өргөө! Энэ нэгэн энэ ийм зүйл байдаг шүү. Энэ ийм ингэж хийдэг шүү. Бээлийн дээр шонхор шувуутай сууж байгаа шүү. За биднүүсийн дараачийн үр хөвгт бол хэн нэгэн хүнээс биш, номын хуудаснаас биш те, интернетээс биш, ааваас ах нараасаа сууж үзэх гэдэг бол эртний өвгдийн бас нэг язгуурын үс соёл байдаг. За тэгээ шонхор шувууг барьж аваад сурах энэ үйл явц бол маш тэс дараатай. Мэдээж зэрлэг шувууд болохоор тодорхой хугацаанд байгальдаа. Энэ дууссан байна уу юу? Энэ нөгөө Тэгсэн үү? хоёр гарыг нь энэ За хэн улаан боллоо. тосон дээр ингэж даруул. За Монгол бахараас эхэлье. Гарыг энэ дээр нь хийгээд хоёр хөлийг энэ дээр нь ингэж даруул. За голд нэрээр ирчээ. За сайхан юу яаж? Жоохон муу болохоор нөгөө нодон залхиудаг аваад. За за би аваад. Бол маш их хөлбөрийг өнгөж ирсэн. Ханцугийн сайн хойш. За нохой бол эзэндээ маш үнэнч амьтан. Тэгээ Монголын нүүдлийн энэ нүүдлийн соёлд бол хамгийн их зохицсон хоёр төрлийн уугуул нохой одоо энд ирсэн байна. Нэг нь Монгол анч тайга нохой, нэг нь Монгол банхар. За эхлээд Монгол анч тайга нохойг та бүхэнд тайлбарлая. За яг одоо бол 50 минутын за энэ ном шиг энэ бөхтөр нуруутай. За тэгээд ийм туурай шиг ийм цомбон сарвуутай, туулай шиг ийм хүчтэй боривтой. За тэгээд гэц татуу, цээж доошоо. За ерөнхийдөө энгийн байж байгаа үедээ зан характер маш дөлгөөхөн. За эрт дээр үеэс бол ер нь бол ан гөрөөнд язгууртнууд л энэ цагаан цайвар нохойгоор ан хийж, за хар цартууд хар бараан нохойгоор ан хийж хоёр уламжлал байсан байж байгаа. За Чингис хаан эдүүгээр бас 9 мөрдөг үр суулгаж байгаа. За жаргал гэж юу вэ гэж асуусан байна. За ийм үр Тэгээд одоо малчин пролетар нийгмийн юм одоо тэр үед зөрчил гараад одоо одоогоор бол морийг бол сүүлд нь залж ирсэн байгаа. А эзэн хааны үед бол шонхор шувууг сүүлд нь залж ирсэн. Тэрнтэй адилхан эсгий хийх газар нохой хэрэггүй гэж бас үг байгаа. Гэтэл анчин хүн малчин хүнд нохой шиг хэрэгтэй зүйл байхгүй. Тэгэхээр зарим зүйлийг бид нар нэг авах гээхийн ухаанаар хандах нь байна. За ингээд энэ манай номон дуудлагатай нохой бол за эр хүний чимийг эмээлтэй хазаартай морь гэж монголчууд эмээл хазаараа дээш нь залдаг бол талын гөрөөчдийн хувьд бол ангийн салаа хөтөлбөр гэдэг бол эрхэмлэн дээдэлдэг ангийн хэрэглэгдэхүүн байх нь байна. За энэний металл хийц нь ингэж үеэс үед уламжлагдаж сур нь элэгдэвч одоо сурыг хүүн сэргээгээд ингэж цаашаа өв уламжлагддаг байх нэ. Энэ бол одоо сүүлийн үеийн хийц байна. За маш сайхан мөнгөн хийцтэй хөдөлгөөнүүд байдаг. Одоо гал ширээ хардалж жимбээс өвгөн ноён гэж одоо морины зүтгэлд нохой хөтөлдөг хүн байсан байгаа. За хөдөлгөөн одоо зэхүү ус болд нь өвлөгдөн үлдсэн байдаг. Батнурын тожил дархан гэж зутгуур хийцийг анх санаачилсан уран дархан бас нохойны хөдөлгөөн хийсэн байдаг. Ингээ бодохоор манай өвгөд тэгээ энэ хөдөлгөөний хэрэгдэл гэж байгаа эргономик нь их сонин. За та нар ингээд одоо хөдөө гадаа морь уурлаж байгаа хүмүүсийг харах юм бол явган уурлахаар чирэгдээд явчихдаг. Морьтой уурлахаар. Морио ингээд зог тусгаад эргүүлээд унагаагаад байдаг шүү дээ. Энэ тохойны үеэс энэ хоёрыг дасгах. За, хамгийн сонирхолтой нь 20 нохой явж байхад толгой нохой гэж заавал нэг нохой байдаг. За, ингээд дараачийн газар, за, нохой дог центрийн маань захирал Бол Отгондүү маань өөрөө банхраа нүдэнд харагдтал тайлбар. Юун түрүүнд энэ бүхэнд ирсэн та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, Монголын үндсэн уугуул хоёр нохой байдаг. Монгол анч тайгаа сая танилцууллаа. Монгол анч тайга нохой бол тачир үстэй, маш уран найр, илүү бахим, зузаан, өргөн ястай, хонь мал хотоо хамгаалдаг хотч нохой. Энэ нь юу вэ гэхээр гаднаас довтлон ирж байгаа дайсныг өөрийнхөө эзэмшил бүс нутгаа хамгаална гэсэн үг. Монгол анч тайга нохой бол ан луу довтолж, хөөж зугтаж байгаа тэр анг үснийхээ ноосны одоо 90%-ийг хаяж чаддаг. Өвлийн хүйтэн болохоор тэр хэмжээгээрээ үсэлж ноосолж авч чаддаг ийм онцлогтой нохой. Тэгээ сүүлийн жилүүдэд бол одоо Монгол нохойн одоо энэ дасан зохицох чадвар энэ бүгд нь одоо малчин ардад байсан бол одоо сүүлийн жилүүдэд бол байран тэжээх иймэрхүү үзэгдлүүд гадны том эксперт шүүгч нар, нохой үржүүлэгч тэднийх нар бол энэ нохойны зан характерыг бол маш өндөрөөр үнэлдэг. Ямар сайндаа бол Монгол манхрыг одоо бид нар л ингээд магтаад байгаа юм биш. Гадны ингээд том шүүгч нар ингээд тэмцээнд ороход сэтгэгдэл үлдээж ирсэн. За, бид нар бол энэ дэлхийн аварга дээр нуугдсан эрдэнийг олж харлаа. Тэр бол Монголоос ирсэн монгол анхар байлаа гэж онцолсон байдаг. Тэгэхээр энэ нохойны бол тэр өдөөгчд ялгамжтай хандаж байгаа байдал, тэр орон зай мэдрэхүй, за, байгалийн зөн совин Сүрээр дарагч гал морин жил аавтай туслалтай, ээжтэй энэрэлтэй сайхан болоорой. Амин гээд юм хатан төрхтэйгээр ингэж хэлээ. Та бүхэнд За, баярлалаа. Бид хоёрыг зураг За, золголт явагдаж байна. Яг гэр бүлийн золголт одоо явагдаж байна. За, манай family золголт эхэлсэн. Аа. Амаа амаа улаач миний охин түнти чинь тийм ээ. Түнтгэр өвөн түмэн жадтай. Түмэн жадтай дараа анги. Байна. За, ингээд манай ширээ мэрээ өстэй янз юм байна. Бод. Тэр тоглоод. Тийм учраас бүгдээрээ сайхан хамтаръя гэж уриалмаар байна. Бүгдээрээ сайхан нэг нэгнийхээ найз нөхөд болъё гэж уриалмаар байна. I'll just do one. За, key сонголоо. За, дөрөв dəхийг нь. Энэ үү? Аа. За. Би шүү зэ. Энийг л оноож үзье. За. Okay. Let's go. Look. Би Би тэгэхдээ бокс сольж болох юм уу? Үгүй, чи арай эдрээс алиг нь хийнэ. Ямар хэцүү юм бэ? Энэ юм. За, амин дөрөв дэх за. За, бай. What, baby? Йоо, ямар хэцүү бэ? I think it's fine. Yeah, minimal. Okay. Яа тий. За, одоо дахиад үзье. Үгүй ээ. Саяхан чинь нэг ямар яа юу ч олоогүй юм шүү. Энэ их үнэтэй биш хаа. Нэг үнэтэй биш. Нэг үсрээл нэг доллар доллар. What the heck? Би 1 долларын юм unbox хийх юм уу? Үгүй ээ. Энэ бүр мянган мянган доллар доллар. Okay. Йоо. 3600-ын item олж өгч одоо Oh my God. ямар Let's go. What the heck? Let's go! Ээж 1 долларын item аваад өглөө. Let's go! Let's go! Аавыгаас тэврээрэй. Speed гарч. За амин унтцсан. Тэгээд би уг нь ингээд нөгөө нэг байгууллагын бичлэг хийх ёстой байхгүй юу? Тэр бичлэг маань хийчихэд буцаагдчихсан. Тэгээ аминг унтсан дээр бичлэгээ хий гэсэн чинь нүүрэнд ямар ч байсан маск тавиад гэхдээ энэ тоглоомнуудыг нэг угаая гэж бодоод байсан. Унтсан дээр нь угаахаас. Тэг ингээ өөрийнхөө юм хийх гэхээр хүүхдийн юмнууд нь харагдаад байх юм уу? Бэбигийнхээ юмнуудыг хийх гол энэ рүү гулигцахгүй юу? Тэг энэний бөгсөн рүү нь гулигдсан, тэгээд энийг угаал шүү дээ. Охиныхоо юмыг хийж ижил араас нь яа гэхээр амингийн юмнууд дуусахгүй маа. Оо, тэгсэн чи сэрцэн. Тэгвэл шүү. Агарт ирсэн гоё юм уу? Ямар ёо, энэ бүр гүйлээ. Тэ? Гүйлээ танаа хүч бүр үнэн амраа юм аа. Бичлэгэнд таньж. Гоё тэврээд юм уу? Энэ амин энэтэй адилхан тэ. Танай ээжтэй. Оо, тийм ээ нөө. Адилхан байна ер нь царай. Рүү шилжиж орно гэсэн үг. За, төлбөр амжилттай төлөгдсөнөөр set up password гэсэн ийм товчийг харах болно. За, энэ товчон дээр дарснаар та Starlink-ийн 12 оронтой нууц дугаарыг нууц одоо хийх. Паспорт бол болно. Hello, унтдаггүй хүүхэд. Nice. She's hydrating down here. Hotel for Dogs гэхээр буудлын нохойнууд гэсэн үг. Нохойны буудал. Нохойнд зориулсан буудал. Ингээд аминг ингээ бөгсөн дээр нь ингэсэн байхгүй юу? Тэгсэн чинь гараараа хөнжлөө. Одоо ингээ амингийн нэг нүдэнд нулимс тэлгэнсэн байгаа биз? Энэ бол амин ядарсан унтахад бэлэн гэсэн үг. Тэгэхдээ яг нэг нүдэнд нулимс тэлгэнэх юм бол бас дутуу. Хоёр нүдэнд тэлгэнэх юм бол за бүр үнэхээр ядарсан. Нэг нүд нь ингээд тэлгэнэхээр бас ингээд донхоогоод яваад идэх байхгүй амар зөө тий. Тэгээ мом ичихээрээ бүр ингээд энерги орсноо яг унтдаггүй. Уйлдаггүй хүүхэдтэй болохоор ингээд энэ нулимсаар нь л мэддэг юм биш үү? Амин нээрээ ерөөсөө ингээ уйлдаггүй, ингээ ядарч мадрахаар ингээ уйлдаггүй. Тэгээд би бүх хүүхдийг ийм гэж бодсон чинь нөгөө хүүхдүүд чинь уйлдаг юм байл шүү дээ. Санагдчихлаа. Юу юу. За, энэ байдлаараа бол амин одоо шүү дээ. 8 10 хамгийн эцсийн хугацаа. 8 10 гэж бодож. Чи хэд гэж бодож байна? Одоо Одоо 7:45. Яа, 8 20 30-аас чихгүй. Аа. Хай манайхаан. Дараагийн нэг өдөр за аав тэнд ажиллаа хийж байна. Амин энд унтаад сэрсэн байна. Нэг иймэрхүү л байдалтай юм даа. Би цөмийг устгалаа. За. Их хувийн ч гэсэн устгалаа шүү. За надад оо лаг хадчихсан байхгүй болчихлоо. Тэгээ манайхан аминд одоо болтол ингээд 6 сар хүрээд одоо хэд хонож байгаа юм бэ? 6 хонож байна. Аминд одоо болтол бур хоол өдөр болгон өгөхгүй байгаа. Одоо бүр юу өгөхөө мэдэхээ лөө. Брокколи буцалгаад бариулдаг юм уу? Try хийж байсан л дээр ах та тий. Тэгээд амин нөгөө айгүй их би тэд чи айл хэсэд гадуур явсан чинь нусцаа шухнаа гэнэ шунхнаа гэнэ. Хамар нь нустаа жоохон нэг жижигхэн ханиа төрчих шиг боллоо тий аава. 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 Ханиа төрчих шиг боллоо. За тэгэхдээ яг бай гайгүй тэгэхэд хоногоос идэх байхаа. Миний бас хоолой өвдөд нэг хүнээс л нэг ханиад авсан юм шиг. За тэр яг уу. Тэгээд одоо бор хоолыг ерөөсөө ойлгохдоггүй. Би чи ингээл нэг каш өгөөл ингээл юм хум идэл тэгэл болчт юм боловч үгүй мэн. Ямар ч байсан нэг хүүхдийн нөгөө нэг нух шидэн штэ жимс юмс тий. Тэрийг идэж үзэж байна. Харшлах нь үгүй юу харъя. Сайн байна уу? Сайн байна. Гоё юм уу? За. Шууд нойр нь хүрээд нулимсан цэглэг. Аа, жаргалтай. Hello. Hi. За бид хоёр юм идчихлээ. Жоохон идсэн үлдсэнийг нь хөргөгчинд үлдээж болд юм уу? Тэгэл үлдээчихлээ ямар ч байсан. Шиг байна. Ямар ч харшлалга. Тэр суурийн хамар нустай л байгаа. Нүрээ минь яахчгүй л энэ. Авраарай гэнэ. Өөрөө гаруу миний охин. Чадна чадна. Тэр хараа хөлөө ингэ. Ой, гараа хугаллаа. За. Руула. Өөрийгөө ядраах гэдэг юм шиг. Одоо ингээд доош харснаа өвдгөө дээшлүүлээд бөгсөө онд болгоод байгаа юм. Одоо тэгэж яг мөсөхөхдөө бэлдээд байгаа шиг. Тэр энэ яагаад энэ бөгс рүү орохгүй байна? Нусангаа. Миний ер нь бол шүү дээ энэ цагаан үс бол бүр ингээд авралгүй болсон шүү дээ. Энэ цагаан үс үгүй. Ер нь бол цагаан үс аймар их гарч байгаа. Цагаан сараар бараг 40 50 бууз идсэн байхаа. За 30 40 бууз идсэн тэгс чи жин нэмээгүй байна. Гэхдээ сүү бол ихсэн. Би нөгөө нутрилака уугаад, нутримага уугаад тэгээд дээрэс нь бууз идсэн. За, ядралт байна уу? Сайхан ядраад өгөөрэй. Зүйлийг бүр хөшиг хаахын өмнө хүн дуулдаг, тэр охинтойгоо хамт дуулдаг тэр их аймаар том зөрчлийг харуулсан тэр дуэт байдаг л даа. Тэрийг бол нөгөө над бүр хоёр ч газар одоо гурван удаа дахиад хийсэн юм тохиолдол байсан. Унтаж байгаас ирсэн. Би яг амар амьсгалаад байна, хамраар амьсгалаад байна уу? Амар амьсгалаад. Амар амьсгалж. За, let's go. Шалгараа. Вау! Ямар мундаг юм бэ? Ямар мундаг юм. Вау! Лунаг хар. Луна босс ингээд энэ ой энэ дээр гарах эрхгүй. Hakuna Matata. Өчигдөр би аваа хэрэг эзэн шүү дээ. Аваа. Амаа. Амаа, амаа. Аваа. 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 Тэр чигээр шараа. Би биш шарлцсан юм уу? Юу? Ямар ч улаан юм байхгүй юм чинь. Аваа. Даавынх нь үлийг харав. Тэр чав шар. Тэ? Хоёр бид хоёрын хөлийг ямар адилхан вэ? Үгүй энэ хөлнийх нь Би ой би жоохон зөөлөн. Хамгийн баруун тусвал шингэнэ дээр Мөлийг хараач. Тэр бас жоох юм. Ер нь бол сайн л юм тийм статистик. Ер нь бол сар сардаа л идэм юм тий. Яг 6 сар хүрээл хэвээ мундаг суух юм аа. Би чам руу явуулчлаа. Одоо бүр Мисс Рэйчлийг бүр лаг үзэх. Бид гурав жоохон шанел хөрхийн дагавар л байхад шиг. Ногоон устай л. Тий, амин жоохон нэг хамар нь устаад. Yeah. Яа, агаар тэвэр юу чийгшүүлэхдээ тэрийг сайн асааж байхгүй. Амаа, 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 амаа. Зогсоод байна шүү дээ миний охин. Яваарай. За яваарай. Өмсөн штэ. Өмсдөг байхгүй юу? Ингээд өмсөн эхлээд өмсөн заяа. Тийм хэн ч байхгүй юм шиг. Луна авч байгаарай. За яваарай. Oh. So happy. Ийшээ өмсөө. Вау. Явчин. Аав руугаа яваал ш. Хаач хаач чи хаач чи Луна. Байлаа байлаа охиноо. Standing on the banks of the Pearl River, this skyscraper defies every convention of vertical architecture. Нөө тэгснэ бүгд барилга шүү дээ. It is the tallest circular building in the world, measuring 138 meters, about 453 feet, across 33 stories. Its design recalls an ancient Chinese coin, and the structure is built mainly with gold and glass. Three Gorges Dam. Нөгөө эмээ ирч. Миний ах сайн уу? Өнгөлөг хувцас юм шиг. Үу тий. Юу вэ? Амар нөө чинь юм уу? Гайгүй юм. Тийш хотод өдөө. Яна бүр гайхаад харагдах. Таних хэвчээ шүү дээ. Харч. Мартчихсан биш шүү дээ. Үгүй. Ээ тий. Үгүй суугаад тогтцсон биш шүү дээ. Дантаг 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 гэд. Аа гаргаар шууд найс болоо өөр болж байгаа. Эмээ арч гайхаад намайг бүр гайхаад. Юу юм ээ? Аа тогтцсон биш дээ. Нөгөө нүс нь гайгүй болчихсон юм шиг. Байна байна. Жоохон байна. Жоохон жоохон жагал татаад байна. Нусан нэг ихээр яадаг лээ. Бас ойлгоод байгаа юм биш үү? Хайр айнаа бас нус хоожоод нусны чадахгүй. Дандаа соруулна. Би тэд бас соруулаа л юм. Аа, бүр чамайг таниад Намайг хардаг ингээд бүр сонирхол хараад байдаг болсон. Ээ. Одоо бүр хоёр болсон болохоор бүр гайхаж байгаа. Энд чинь бүр хоёр ширхэг идэх юм байж тээ бодож байгаа хэвч тий. Тийм шүү дээ. Нэг л гайхаад хараад байсан чи бүр хоёр байсан биш. Тийм үү. Гайгаа хоол хийж байгаа. Эмээ. Ава. Ава. Эмо. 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 Ава. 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 Yes. Ава. Oh. Ой, даахара. Дахиад орилоо. Мисма. Тийм юм. Үйл. Хүүе яваад байдаг гэнэ. Яваад байна, яваад байна. Мисс, мисс, мисс. Жаахан калпита мисс. Калпита мисс. Аа тий. Амар үнэтэй артел. За. Тэгэхээр Энэ ямар хөөрхөн. Нилээд ингээ бад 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 гэж шин. Ой. Манай Лунагийн амнаас гудамж үнэртэж байна. You belong to the streets, Луна. Яаж Лунагийн амнаас гудамж үнэртэж байна. Ямар амар. Үгүй яана. Балиар юм аа. Одоо яах вэ тэр? Би хамаагүй нь лөө. Одоо нас ингээд Луна дэглүүлж чих мэх нь базаад. Бас камер руу хараатай тий. Hello. Энэ анаашны толгойг идтий. Энэ арай аймгийн сайд гэсэн чинь нөгөө шарыг нь авъя. Энэ арай л том юм байна. Аав нь амингийн амыг цэвэрлэж байна. Яг тэгвэл би хумстай болохоор болохгүй. Ами юу гэнэ? Аа гэж юм миний охин. Аа. Чуа чуа чуа. Би ингээ өөрийнхөө хумсаар хөлөө тэндээ цоолоо идсэн байвал яг уу. Аавынхаа хороог тас хазлаа. Хүн чинь өдөрт хоёр шүд угаадаг шүү дээ. Амин бол Хөөе. За нэг 2 хоноод нэг угааж байна уу? 3 хоноод нэг угааж байна уу? Хин угаа. Аа. Аа. Барара би барара барарарара ба барара би барара барарарара ба. Sorry, sorry. Энэ нустай алчуурыг би угаана. Үнэхээр гайхаж. Энэ дундаа нүхтэй ямар сонин юм бэ гэлээ. Дотор нэг юм байгаад байна. Hello. Йоо, миний хүчтэй хэд хэрэг. Жижигхэн болтоо шүү дээ. Angel baby. Арай болоогүй нү. Унтахаас өмнө нэг сорсон дээрээ. Чи сайхан муу мэдээ унтсан. Одоо тэгвэл шинэ биш сорчих юм уу? Миний багтаамж дүүрж байгаа юм уу? No way. Хоолойг нь олцчих юм чи юу? Энийг Соруулахгүй гэдэг юм шиг. Let's go. За ингээд нус ер нь бараг дуусч байна. Дажгүй. Дажгүй. За өөрийн 6 цаг болж байна. Бид нар нэг иймэрхүү л та. Сайн уу? Мэдэхгүй энд ингээд мөлхөж явах гэдэг шиг энэ манай хүүхэд. Ажилтай гэнэ. Ярамаас эрт гарах хэвээр. Ажилдаа явах нь уу? За. Хувцас өмсөөрэй. Тэр хувцас ингэж явлаа явлаа. Ажил төрөл бодогдоод бүр унтахгүй юм уу? Айгуу. Хийх юм зөндөө. Наа ма шийдэхгүй бол бүр нойрохгүй юм уу? Би ч харагдахгүй юм. Хэлэхдээ харагдахгүй. 6 дугаар байранд нийт. За. We're twisting, we're twisting, we're twisting, twisting, twisting. Google. Чи явжээ. Би ингээд гэвчий доо гэл. Дулаарчихсан чи лунаа ёстой. Чихэн сурталцаал. Тэрүүгээр юу вэ? За. Энүүгээр юу вэ? Хоо энэ ч яагаад тийм өвс байгаа? Шээ гэнэ даа. Дулаарчжээ. А тийш нэрээ. Гацуурын гэрэл нь өчнө. Луна бүр уйдсан байсан. Дулаараад гоё тоглож байна. Луна ч одоо нохой нартайгаа нөгөө алалцдаг шүү дээ. Манай Луна чинь бүр цөстэй гэж. Эмэгтэй юм байж чинь аймар. Дийлдэхгүй. Аа буцаж очиж байгаад алалцсан байна. Юм. Ямарчгүй. Эй чи жоохон амралтаа аваадах юу? Бай чи. Оо. Оо хөөрхий дөө. Болоогүй шүү. Яа, за би жоохон амралтаа хүүрхээ би. Йоо, мөчөг өгөхгүй маа нэрээ. Бай чи юу ёо. Өөрөө өгч. Яа. Аа, манай хүн цаас идэж байгаа. За одоо энэ талаас үзнэ. Аа. Хоолоогоо чиглээд юу. Өөр юм. Аа, цас идээлэн, идээлэн. <laughs> Яг гээд байгаа. Луна чинь манай хотхоны мисс шүү дээ. Одоо 100 болонгуут нөгөө мисс ажлаа хичнэ. Гараал салхилангуут Луна бага хүүхдүүд ирж эрхлүүлээл. Нөгөөх нь ингээл гурван алхаал зогсоол илүүлээл, гурван алхаал зогсоол илүүлээл. Мисс. Энэ амьтай л од юм даа. Луна ганц илчих үү гэнгүүт аа Луна ингэ жоохон бөхсөө өгч мөгөөл. Дээшээ гарах гэсэн шүү дээ. Үгүй аймар идэвхтэй надад крем авах гэж шүү дээ. Бид гурав бүр гэрээс гарч ирсэн. Нэг кремний төлөө зүрс аймар завгүй явж өдр. Гэрээс гарсан чинь бас өөр ажил ундраад. Би тэгээд 22-ын товчоо явахаар болсон. Крем авчаад 22-ын товчоо. За одоо явж папигаа сонголоо. Явж папигаа сонголоо. Kennel гэж юу гэсэн үг юм? Энэчнээс view ямар гоё юм бэ? Энд вогон явж гин, тэнд вогон явж гин. Улаан бодлого яригдлаа. Жишээ гэх юм бол нөхцөл арай өөр байгаа. Энэ болохоор ингээд бүх юм гүйт шүү дээ. Инээдтэй усан хаш. Member of the Үстэй нэг усан хаш ямар нэртэй байдаг лээ? The fam is getting bigger. You like it? Тийм үү? Ийм сонирхоогүй. Үгүй гэнэ. Яя, come here. Fufu say яя. Ямар хөөрхөн юм бэ? Харин тий. Хүүшээ би ч нэрээ ингээд влогныхоо дүрсүүдийг одоо жоохон өөр ганцаараа ганцаараа байхдаа хийе. Би ч ойр бүр аймар хоол хийдэг болчихоод байгаа шүү дээ. Би бүр тулгаатай танилцж байхдаа бүр ерөөсөө хоол мол юу ч хийдэггүй. Одоо ямар ч байсан нэг соуснуудаараа аргалаад хоол хийдэг болоод юм. Сүүлдээ лаг хоол хийдэг болох ах уу. Гараараа бүр аймар лаг цувангийнхан гурил мурил хийх ч магадгүй. Одоохондоо жоохон чадахгүй. This is about value. Peter makes you feel valuable. Yeah, he does. Emma. I'm Harry. Яна уучлаарай. Айлт одоо бичлэг үзчих байхаа ойртол. I can help you with that. I saw you recruiting earlier. Well, this must be a great time. There's a lot of opportunity here for our company. Your sales pitch is perfect because you make it feel like it's their idea. It's not like you're telling people they need you. Nobody wants to hear that. If they need you, then something is wrong with them. Instead, you're saying you could do this on your own. Амиа аль нь идчих. I'm sorry. I don't have any money. And I Яна аль минь ичв тийм ээ. Бариарай минь. Хөө, бариарай. Оо. Амин аавшгэ доошоо харж унтдаг юм байна. Хөөе, миний охин гараа тэгж дарж болохгүй. Оо, яг тэгнэ. Юу, яг аавшгэ заяа. За. Алим штэ амиа ид. Би чинь гараа угаачихсан сайн сайн аяга туугаа гараа угаачихсан. Ямар вэ? Йоо, зэрэг юм. Болохоор юм шиг байна уу? Аль. Үлдсэнийг нь одоо ээж нь л идэх хэвээр. Гурван албал идэж. Ла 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 ла. Ла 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 ла. Happy, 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 happy. Uh-oh. Uh-oh, I dropped my toy. This is the uh-oh song. Uh-oh. Part of my vlog. Wow. Манай онцлохны өрөө ийм боллоо. За мэ. Гараа эвгүй болгоо хийчихлээ. Би. Вай. Тэр градус хэмжигч нэ. Тийм үгээс ирсэн градус хэмжигч. Юу 18 градус юм хөөе. За, ингээд одоо амин орноос унах эрсдэл бага. Гэхдээ одоо тэгээ унасан ч арай гайгүй юм ах хэлгүүд тий. Вау. Амин бүр гайхчихсан. Би хаана байна гэнэ. Энэ чинь чиний онолгоны өрөө шүү дээ. That is still working. Матрасан дээр исэн чи яг нэг юм солонгостой байгаа шиг санагчлаа тий. Йоо. Яг юм өрөөнд. Гэхдээ манайх бас том байна. Бас том байна. Хувцасны шүүгээ тий юу? Тий, хувцсны шүүгээ тий. Өргөө шуурга хашаа. За, унтах уу. За юм аа. Энэ охин энэ чи гараарай.. Өнөөдөр бол юм сурдаг өдөр биш байна. Тэ? Зүгээр л үхэрдэг өдөр. Сайн уу? Ээж нь чамд хайртай шүү. Хайртай шүү. Хайртай шүү. Намайг хэлээрэй. Хайртай шүү. Хайртай шүү. Хайртай шүү. Хайртай шүү. Би чамд хайртай шүү. Би чамд хайртай. Хайртай. Амин гэхдээ ингээд унтахаас өмнө хангалттай ядраагүй бол ингэж байгаа өөрийгөө ядраачдаг болчихсон. Би ерөөсөө ямар нэг юм хийх шаардлагагүй. Зүгээр ингээд сайхан хүлээж байгаа л тэгэл ядраал ингэж байгаа сонин болоод эхлэнгүүт нь өө мэдээл унтчих. Одоо бол ингээд би бол болоогүй байна, ядраагүй байна. Би хангалттай ядраатах гээд ажиллаа хийж. Ингээл яг нэг тийш эргээл буцаал ингээл яг дондог маг шиг ингэсээр байгаа л тэгэл өөрийгөө ядраачдаг. Улаанбаатарт юу ч харагдахгүй тасаж ургуулж байна. Тэр нэг түр зуур ийм шийдэл хийсэн. Тэнд ингээд ТV-ний залгуур байгаа шүү дээ. Тэгээ тэрийг ингээд хаачихсан байгаа. Тэгээ амиа энд байна. Бид хоёрын тулгын ажлын ширээ, миний мейкапны ширээ. Ой ой ой. За тэгээд гадаа ийм аймар тасан шуурга болж байна. Ла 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 ла. Чи ойлгож байна уу? Үгүй тэр эдгээр одоо юу юм бол? Ор нэг нь оруулах юм уу? Хаач хаач. Энэ ар талаар нь цас орж байгаа. За салхилж байна. За одоо яг энэ борын юм бэ би бүр дээшлүүлээд. Yeah. Nice, nice and warm. Сэлэнгэд яг ийм байсан. За ингэж унтлах бол амин бүр 3 цаг болтлоо унтсангүй. 3 боллоо. Цастай байгаа гээд гарахгүй гэж бодсон чинь гадаа гоё дулаахан байна оо. <laughs> Тийм үгээс авсан шилээ нөхөртөө зүйлэгдсэн. Йоо. Өөрөө нэгийг зүүсэн нөхөртөө нэгийг. Oh. Chip, Oreo chip frappe, тэгээд Oreo chip frappe, matcha. Mocha chip frappe. Аа, хараад байна. Тэр уртыгоо. Нөгөөх сан руу таван ахыг хэзээ орно санал яачих вэ? Одоо энэ ингээд юм аа. Явж байгаа юм тий. Нислээ миний охин. Сүү. Сүү. Анигийнхаа хоёр настайг хувцсыг өмссөн. За, хоёр настай хүүхдийн хувцас ингээд таарсан. Анигийнх нь ноднин өмсчихсэн. Арай нам нь 3 настай. Яа баг. Хайрагийн нэг настайгийн бандаж юм шиг байна. Багтцсан. Йой. Happy birthday гэх юм уу? Happy Juju гэх юм уу? За, одоо ингээд энэ дээр нь шүү дээ ийм таавчик өмсчүүл болох гээд байна. Манай хүүхд чинь уг нь охин юм байгаа юм. Анигийнхаа багтсан палааж. За, босоо. Miss dress. Насын харида. Үй. За, амингийн last хэдэн нуснууд. За, нусыг арчичлаа. Амингийн нүүр жоох арчилгарч байгаа. Энийг эмчдээ үзүүлнэ дээ. За, хайчих нь вэ? Босоод явлаа. Хальт хальт ингээл бууцсан. Одоо түлхэж байгаа л босод зогсчвол болж юм да. Нэг том харагдаад байгаа нэг ийм юм л байгаа шүү дээ. Чаваас гэж. Бандгал болохоос биш богино хоо. За, хаа хүрэх нь вэ? Үүд рүү л яваад байдаг да. За, мама. Мама. Э. Умма. Мама. It's only because the door's actually where I used to work. And I was recruited, you know? That means you must have. Purposely pushed that thing towards me to make the sale. If I'm right, then you really Аймар are good with дуртай. this. Of course not. If I wouldn't have happened. Нартай. Please, you don't need to Яа. Янзын суух юм аа. deserve a promotion. I'll share that Apples and bananas. Oh. Уучлаарай. За, одоо та хэд амингийн тоглохыг хараарай. Амингийн уг нь одоо нойр нь хүрээд байна л та. 12 цаг болох гэж. 11 бололтой. Данч жоохон сэрүүн бай гэнэ. Нүдээ нухаал. Тэмцээл. За ингээ амингийн space. Тэг хараад байгаарай. Can you say mama? Emma. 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 Can you say mama? Mama. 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 Тэргэн дээрээ сууж чадгаа байлаа. Унлаа, унлаа, унлаа. Ерөөсөө тийчлээл гарч явлаа. Миний охин. Вау. Лаг хөлтэй маа. Гоё бултгар юм аа. За амин унтчихлаа. Тулгаа ирсэн. Тэгээд надад гоё. Миний захисан бараануудыг авчирч өгсөн. Бүгдээрээ unbox хийцгээе. Би бас кофе уугах. За. Нэр гадаадд байгаа хүмүүс мэдэхгүй байгаа бол Монгол руу Пиндуодуо Тиму гээ 2 сая хүргэлт үнэгүй болчихсон. Тэгээ одоо тийм карго марго дамжуулж юм захиалах бараг шаардлагагүй, зүгээр тэр компаниуд нь өөрсдөө. Яг гоо Пиндуодуо гэдэг сайт нь болохоор аппликейшн болохоор каргоныхоо юунаас очиж авдаг байхгүй юу? Агуулах гэсэн. Тиму болохоор шууд гэрт хүрээд өгч. UB Capital гэж байна. Тэгээ бид нар чи одоо бараг 0-ын цаасан хүртэл ингээ урдаас захиалдаг боллоо. Ингээд залгаад. Оо, nice. Хайлуuna. Одоо ингээд манай амин унтаж байгаа шүү дээ. Тэгэнгүүт ингэ гэсэн үг. Энийг ингээ ажиллуулдаг байхгүй юу? Тэр энийг болгоод гэж байгаа. Энийг манай найз өгсөн юм аа. Даанч биш дээ, тэгтлээ хийцэн. Энэ нөгөө нэг ингээд цэнэглэчхээд хүрх ажилладаг гэсэн чинь. Заавал цэнэгтэйс ах. Энэ уг нь бол ингээд хөөрхөн цэнэгээ барьж байгаад ажилладаг гэсэн чинь энэ ингээд заавал цэнэглэж ийж ажилладаг болсон. Батарей барих бол цэнийг ингээд нэг цохиж мохиол эвдлээ хийцэн юм шиг. Жирэмсэн болсноос хойш ер нь бол ингээд аймар их онцны хувцас энд мөнгө зардаг болсон. Яагаад гэвэл одоо гэртээ байнга байгаа учраас гадуур явдаг биш. Тэгээд жирэмсэн байх хугацаанд өмсөж исэн бүх онцлохны хувцас маань болохоор юу яасан? Томдсон, хуучирсан, тэр чинь бүр аймар илээж өмс өө ямар том. Юу вэ? Яг хөө гэрт өмсөхөд үнэхээр одоо ингээд надад нэг хэцүү юм нь одоо жишээлбэл би ингээд байнга гэртээ ингээд левчиктэйгээ явж байгаа байхгүй юу? Яагаад тэгэхээр шүү дээ тий. Аймар хэцүү ингээд яг хөхүүлэх болохоор асуудал үүсч байдаг байхгүй. Энэ чи тухтай өмсөе гэж бодсон чи энэ гоё юм байна. Вау, би таад харуулъя. Эргэн төлөлт хийж байгаа. За манайхаа ийм онцлохны хувцас захиалмаар байвал одоо материалыг ингээд захиалмаар байвал урдаас захиална шүү дээ. За тэгээ үнийг нь болохоор байна шүү дээ. Одоо хараад байгаа. Тий сар. Аймар хөөрхөн байна тий. Хөөе тэр манай чийгшил хэмжигч шүү дээ. Би хоёр онцлохны хувцас захиалсан. Би. Тэнд юу харагдаж байна? Тэнд юу харагдаж байна? Тэ? Яг одоо чиний толгойн байрлалд юу харагдаж байна? Аа, чигээрээ л харж байна. Юу ч. За утас харагдаж байна. За. Хажууд нь. Асуу. Яа. Хөөе. Юу хийж юм чи? Энэ сүг би уух гэж байгаа юм. Энэ хэзээ байсан юм? Энэ өглөө тавиад би тэр миний кофе карлтай. Би хэдэн цагт байгаа юм? Чи одоо хэд болж байгаа лээ? Би ингээл аминг унтуулах гал нэг 11:30-аас хойш л За. байж байгаа. Манай гэрийн температур хэд бол? 24. За. Тэгэхээр яах юм шүнээ? Сүг гашлна. Тийм. Тэгээ гашилсан сүү болохоор чи яах вэ? Би өвдөнө. Өвдвөл хэн өвдөх вэ дахиад? Амар өвдөнө. Тийм. Тэр энэ чинь хуваарь сүүхаа. It's fine. 24-ийнх 3 сар 9-нд дуусна. Тэгэхээр энэ ямар сүү юм шиг вэ? Жинхэнэ сүү. Тийм. За би уучихъя. Одоо уугаад дуусгачих. Өсч үү би. Одоо л өлсөж байгаа. Мэдрэх гээд юм. Өлсөж байгаа одоо л мэдрэх гээд байна. Амиа унтцаа. Тэгээд ингээд size нь аймар том юм шиг санагдаад би одоо яг уг нь M size ингээ авч байгаа байхгүй юу? За. Тэгсэн чинь Одоо чи хийчих үү? Хойлын соустайгаа хоол идэх үү? За. А энэ хувцас болохоор штэ тий. Дотроо ингээ майктай. Тэгээд энэ даарвал зүгээр л юм байна л даа. Жоохон сэрүүхэн өдрүүдэд ингээд юм урт юм өмсчихнө. Тэгэл ингээл хөөхөлч. Луна энэ буланд эм орно гэнэ. Миний луна бүр ингэж эм ордог болж байгаа. Үгүй одоо тэгэхээр чинь Бид гурав Солонгос явчхаад ирье. Тэгээд дүүтэй болгон заа юу чамайг. Миний луна бүр алалцаад бөөн завгүй болгон чи одоо юм амрах. Яа та чамайг гэл нэг юмыг сургачих гал одоо тэгэл нөгөөдхөндөө ч дарлуулал завгүй болно штэ. Аав нар хүүхэд гарна гэж нэр. Өөрөө өөрөө онтолох шүү дээ. Хүүхэд нь унтаагүй. Энэ аав яатсан бэ? Аавыг унтуулсан шүү дээ энэ охин. Нэг одоо мөм шиг идэнэ. Sorry. Аа гэнэ. За одоо дараагийн юмыг үзнэ. Тэр бүр ам руу орохгүй дургүй өргөцсөн. Welcome home. Ер нь хүйтэн байна те. Үгүй гайгүй. Зүгээр нөө Гоё чихтэй. Чихтэй болохоор тэгж санагдчих.